Шинжлэх ухааны технологийн их сургуулийн цаг. Шүтээсийн цаг нэвтрүүлэг маань одоо шинжлэх ухааны технологийн их сургуулийн хүрээнд өрнөж байгаа шинэлэг үйл ажиллагааг сонсогчдод хүргэдэг. За тэгэхээр энэ удаагийн шинжлэх ухааны технологийн их сургуулийн цаг нэвтрүүлгийн зочноор геолог Уулуурхан сургуулийн геолог гидрогеологийн салбарын профессор, технологийн эрдэс судлал, инновацийн төвийн захирал Сиренингийн Жаргалан багш өргөдөө оролцож байна. За энэ өдрийн мэнд хүргэе багшаа. Аа сайн байна. Энэ өдрийн мэндийг хүргэе. Таны сургуулийн хүрээнд олон том дуулгах шинэлэг үйл ажиллагаач бас одоо шинэ босгоны хийчихэд байгаа юм шүү дээ. Геолог гидрогеологийн салбар дотор бид нар ашигтай алтмлын эрэл хайгуул гэдэг мэрэгжлийн нэг 5-6 багш нар байдаг. Бид нар бол нийлээд бол нэм Монгол улсад одоо технологиг хөгжүүлэх суур болох шинжлэх ухааны одоо лаборатори багжийг оруулах зорилготойгоор 2015 оноос хойш үе шаттайгаар олон төрлийн үйл ажиллагаа хийж эхэлсэн. Анх бол 2015 онд инженер технологийн дээд боловсрол 1000 инженер гэсэн хөтөлбөрт болохоор Монгол орны эрдэс баялагын суур судалгаа гэсэн юм маш одоо энгийн гэх юм уу нэлээ юм өргөн хүрээний юм нэртэй альва нэг юм тусгаална наривчилж ороагүй ийм төслийг бол эхлүүлсэн байдаг. Тэгээ энэ төслийн хүрээнд бол 5 манай залуу багш оюутнууд бол Японд магистрийн зэрэг хамгаалсан. Одоо нэг багш Японд докторийн зэрэг хамгаалахаар суралцж байна. Түүнээс гадна 15-6 багш нар бол 3 сараас одоо дээдлэн 3 сар хүртэл одоо нь бол 2-7 хоногтаагаас сэксэлээ 3 сар хүртэл хугацаагаар Японы ихтэй сургуулиудад очиж төр төрийн багш дээр бодлоо ажиллаж эзэм шинжилгээ судалгааныхаа ажлыг хийж бас зарим нэг нь бол тэр үгээрээ бас нилэн манай шүтээсийн одоо 2019 онд болсон шүтээсийн 60 жилийн ан хүрээнд явагдсан одоо тэргүүний олон улсын импакт фактор өндөртэй сэтгүүлд гаргасан тэргүүний илтгэлээр өгүүлэлгээр бол манай багш нарын нийлсэн бүтээл бол шалгарч байсан. Тэгэхээр энэ инженер технологийн дээд боловсрол төслийн хүрээнд бол хүний нөөц бэлтгэх тал дээр бол иймэрхүү ажлуудыг бол нэлээд хийсэн байгаа. А түүнээс гадна энэ төслийн хүрээнд болохоор лабораторийн багаж тоног төхөөрөмжийг суурьлуулах юм зорилго тавьсан байгаа. Бид нар хүний нөөцөө бэлтгэдэг би ч бас өөрөө Японд төгссөн. Японд бас ингээд дээд боловсрол эзэмшсэн. Тэгээд тэнд болохоор жишээлбэл нийтлэгийн хэмжээнд маш нарийн одоо юм судалгаануудыг хийгээд ирсэн боловч Монголдоо ирээд 20 гаруй жил болоход нөгөө багаж нь байхгүй нөгөө хийсэн судалсан судалгаа судалгаатуудаа одоо мартах юм төвшөнд очсон байдаг. Тийм учраас болохоор ерөнхийдөө багаж тоног төхөөрөмжийг суурьлуулахгүйгээр Монгол улсад бол шинжлэх ухаан хөгжихгүй дээр нь технологи явахгүй юм байна гэдэг нь жилээс жилд тод тарагдж байгаа. Ер нь манай боловсролын сайд ч гэсэн ер нь шинжлэх ухааны чиглэл бас бүгд л энэ шат чатанда ярьж байгаа асуудлын нэг гэж би бодож байгаа. А манай төслийн хувьд болохоор 3 үе шаттайгаар ингээд нэлээ олон багаж цахиалсан боловч ихний үе шатын багаж ирээд одоо 2-3 дугаар үе шатын багаж л ирэх боломжгүй болсон гэж би ойлгож байгаа. Гэхдээ хэдий тийм боловч ихний үе шатынхаа багажаар бол бид нар болохоор 2 төрлийн микроскоп авсан байгаа. Нэг нь оптик ойсон болон нэвтэрсэн гэрлэлээр ажиллах юм оптик микроскоп авсан байгаа. Энэ маань болохоор хамгийн сүүлийн үеийн модель одоо Nikon Eclipse i100, Poi 100 гэдэг ийм хамгийн сүүлийн үеийн загвар. За энэгээр бол эрдэс бод салиа зүйлийн бол дотоод шинж төрх ер нь гадаад төрхүүдийн болохоор оптикийн шинж чанар дээр нь одоо тулгуурлан судалж байгаа гэсэн үг юм байна. А түүнээс гадна стерео микроскоп авсан байгаа. За стерео микроскопын хувьд болохоор тодорхой төрлийн эрсүүд дээр бол судалгаа хийхэд маш чухал. Жишээлбэл зиркони мөхлөг дээр мөхлөгийн судалгаа хийх гэдэг юм уу? Алтны мөхлөг дээр алтны мөхлөг, хэлбэр төрс дээр нь үнслээд дүн шинжилгээ хийх ийм судалгаануудыг хийх бүрэн боломжтой болсон байгаа. Энэ мөн ялгаагүй одоо хамгийн сүүлийн загварууд нэр загвар нь ирсэн байгаа. Дараагийн нэг багж нь болохоор энэ блюд ормын хөлдөөх халаах төхөөрөмж гэдэг юм багж. Англиан Линка мөлдрийн ийм багж ирсэн байгаа. За энэ багж маань болохоор яадаг вэ гэхэлээр альва эрдэс бодис байгаль дээр халуун магмаас гарсан халуун хийшингэн уусамлаас талсчиж бий болохдоо дотроо ямарваа нэгэн хэмжээгээр ийм орм гэж бид нар нэрлэгдэг ийм бөмбөлгүүдийг авч үлддэг. А тэрийг нь болохоор 600 градус хүртэл халаагаад одоо нөгөө нэг төлөвт оруулаад одоо тухайн эрдэс бодис маань хэчнээн градусд тасцсан байна вэ, үүссэн байна вэ гэдэг тогтоодог. А эргээгээд хасах 200 градус хүртэл хөлдөөгөөд тэгээд хөлдөнгүүт ингээд мөс олцоод эргээд тайлахдаа жишээлбэл ус ул яг 0 градус тайлдаг байхад уснаас өөр одоо натри хлор, калий хлор, эсвэл CO2 ч гэдэг юм уу, эсвэл магний, эсвэл тодорхой хэмжээний эрдэс эдэр агуулсан байх юм бол маш өндөр градус 150 градус, 130 градус эдэрт мөс нь хайлж эхэлдэг байхгүй юу. Жишээлбэл CO2-ыг агуулсан уусмал байжгаад талцсан байлаа гэж бодоход хасах яг 150 градус бол мөс нь хайлах жишээ. Тэгэхээр тэрүүгээр нь одоо энэ бол CO2 гэсэн найрлагатай уусмал байжээ ч гэдэг юм. Иймэрхүү байдлаар нөгөө хичнээн сая жилийн өмнө дэлхийн бүтэц
дотор одоо 1000 метрийн гүнч ч юм уу 500 метрийн гүнч ч юм уу үүсчээд өнөөдөр дэлхийн газрын гадаргуу дээр гарч ирсэн. Энэ эрдэс байцыг ингэж судалснаар болохоор тэр тухайн материалтай холбоотой хамт үүссэн алтч гэдэг юм уу зис ч гэдэг юм уу бидрэ одоо өдөр тутмынхаа үйл ажиллагаанд хэрэгтэй байгаа энэ гол металлууд маань ямар даралт температурт үүссэн байж болох уу хэр хэмжээнд илэгдсэн гадрын гадаргууд гарч илэгдсэн байж болох уу түүнээс хашаад хэчнээн хэмжээний одоо бодис гүндээ байж болох уу гэсэн юм тооцоолыг хийгээд эрт хайгуулын ажлыг бол цааш нь гүнзгийрүүлэн судлах энэ аргачлалт бол нэлээд чухал байдаг. Энэ бол Монголд байхгүй анхны багж байгаа. Гадаадынхын болохоор ашиглалтын судалгаанд хамгийн түрүүнд хэрэгэлдэг ерөөсө хамгийн энгийн багж гэж нэрлэдэг хэдий ч Монголд бол анхудаага одоо орчирж байгаа юм багж байгаа. За энэ дээр бол манай залуу багш нар бол бүгд ажиллаж чадна. Миний тэр Японд явуулж магистр доктор сургасан багш нар мөн зэргийн босралтаар явсан багш нар бол бүгд ажиллах юм чадвартай болсон байгаа. За дараагийн дөрөвт их нэг гол чухал багж бол энэ лазер арма спектрометр гэдэг юм багж байгаа. Энэ Японы JASCO гэдэг компани NRS 5600 гэсэн загвар буюу хамгийн сүүлийн одоо 2019 оны загвар гэсэн үг. Ийм загварын багж ирсэн баг. За лазер арман гэдэг багш маань ямар хэвчтэй багж байгаа гэхээр анх энэ Энтики эрдэмтэн Раман гэдэг хүн 1928 он энэ багчийг нээсэн байгаа. Энэ болохоор нэг гэрлийн эффектүүдээс лазерыг гаргаж аваад тэгээд тухайн лазерыг болохоор нэг линзэнд цуглуулад тэрүүгээрээ олол нь тодорхой багч дээр ингээд тусгахад тэндээс ойж байгаа гэрлийн эрчмээрс нь хамаарад одоо тухайн материалыг судалдаг юм багч байгаа. Энэ бол маш одоо энгийн хэрнээ маш их одоо хэрэглээ ихтэй. Ашинтханы яг суур судалгаанд бол их чухал юм багж байгаа. За энэ эрдэмтэн бол энэ багчийг нээснээрээ 1930 онд болохоор физикийн салбарын Нобелийн шагналыг авчирсан хүн байгаамаа. Тэгээд анх бол энэ багчийг болохоор зөвхөн физик химийн чиглэлийн юм судалгаанд хэрэгэлдэг байсан. 1980-ад оноос хойш бол байгалийн шинжилгээ ханд маш их өргөнөөр хэрэгэлсэн. За байгалийн шинжилгээ хаан гэдэг нь юу вэ гэхээр хамгийн гол нь ашигтнлын ордын эрэл хайгуул материалын судалгаа тийм ээ иймэрхүү зүйлүүдэд бол хэрэгжилж эхэлсэн байгаа. За тэгээ ерөнхийдөө энэ багчийн хэрэглэх гол ашигтай тал нь юу вэ гэдэг юм бол маш энгийн оптикор лазераа гаргасан учраас нөгөө X-ray гэх юм уу да тийм цацраг гаргадаггүй. Тийм учраас нэг хэрэгжилж байгаа хүнд болон тухайн ойр орчинд болохоор туяаны ямар нэгэн аюул нөлөө байхгүй. Жишээлбэл маш нарийн судалгаа хэрэгэлдэг XRF, XRD, EPMA, SEMI-DX гэдэг юм уу иймэрхүү маш нарийн сайн багшнууд биэлдэг. Гэхдээ эдгээр маань заавалч гэнэ X-ray туяа ашигладаг учраас цацрагчлалттай учраас бас жоохон хордлого тийм тал байдаг. Гэхдээ энэ маань бол тийм асуудал байхгүй. Нэгдүгээрт, хоёрдугаарт болохоор дээжиг тусгаалсан биэлдэл одоо карбон коатинг хийдэг ч юм уу бүр нарийн алмазаар өнгөлдөг ч юм уу ингээд нарийн вакуумд оруулдаг ч юм уу тийм асуудал байхгүй яг байгаа материалыг яг тэр хэвэнд нь судалдаг. Тэгэхээр нөгөө үл хэвдэх гэдэг байдлаар альва дэж материалыг зүсээд янз бүрийн байдалд нутаглаад янз бүрийн байдалд оруулах шаардлагагүй яг байгаа байдлаар нь хэмжиж байгаа учраас үл хэвдэх байдлаар ингэж хэмжиж байгаа бас их чухал байна. За тэгээд ямар ч төрлийн материалд хэрэглэж болно. Аморф байж болно, талстлаг байж болно, органик байж болно, тэгээд хатуу байж болно, шингэн байж болно. Хийдч сүүлийн үед газрын тосны судалгаа хийх судалгаанд бол нэлээд өргөн хэрэглэгдэж байгаа юм багж явах юм байна. А тэгээд дээр нь хала ялангуяа юм органик нэгдлийн хувьд болохоор нөгөө дотоод бүтцийн CH-ууд нь аль орон дотор дээр яаж сууж яах гэдэг бүр дотоод бүтцийн гаргаж байгаа учраас энэ полимер судлалын төргээд ингээд энэ органик нэгдэл судалдаг органик бүтээгдэхүүн хийдэг болсодод бол маш чухал. Энэ утгаараа болохоор сүүлийн үед болохоор имийн үйлдвэрт нэлээд хэрэглэгдэж байгаа. Бүр нөгөө нэг энэ багжийг стандартчлах тийм анхны стандарт нь даралт тогтворчлалтын юм дээр тэр стандартаа хийж ингээд туршиж биднэрт бол үзүүлсэн. Тэгэхээр иймэрхүү байдлаар бол маш их юм өргөн хүрээнд хэрэглэгдэх. Тэгээ шинжилгээний үр дүн нь болохоор тухайн цэг дээр хийсэн шинжилгээний үр дүн спектр байдлаар гарч ирнэ. Түүнээс гадна шугам шинжилгээ хийгээд тодорхой шугамын хооронд бүтц нь хэрхэн өөрчлөж байна гэдэг юм уу спектр гаргаж өгнө. А түүнээс гадна болохоор тодорхой талбайг аваад ийм одоо маппинг гэж хэлдэг юм да зураглалт байдлаар тэрийгэ гурван хэмжээст оруулаад өнгөтөр ингэж төрөл бүрээр ингэж гаргаж маш ойлгомжтойгоор харуулж чадах ийм чадвартай багч байгаа. За хэрэглээний хувьд болохоор геологийн шинжилгээ ухаанд болон эрдэс судлалд болохоор төрөл бүрийн эрдэсүүдийн найрлага дотоод бүтцийг тогтооход хэрэглэж байна. Төрөө ярьсан нөгөө флютермийн ормын багч гэж ярьсан шүү дээ. Тэр багч нь дотор байгаа тэр ормыгаа бас энэ багчанд оруулад дотоод найрлах нь одоо метаны хий агуу CO2 агуулад C-тэй одоо карбонтой юм бодистой байна гэх юм бол төр бодис нь чухам юу байна? Одоо метан байдлаар байна уу? Эсвэл зүгээр CO2-оор байна уу? Өөр хажуугаар нь ямар нэг эрдэс байна уу гэдэг. Тодорхой нь зарим нэг судалгаагаар австралт хийсэн судалгаагаар бол юм хий шингэ орон дотор бүр алтараад ингээд тасчихсан байх тохиолдол үүсэл олсон байдаг. Тэр тэрийг хүртэл гарах боломжтой гэсэн.
Science FM 94.1. Шинжлэх ухааны технологийн шин мэдээлэл замчлан оюун санааны гайхамшиг шин бүтээлтэд танилцуулна. Эрдэмтэн судлаачдын үнэт өв, үн цэнтэй амьдралын түүхийг хуваалцсан. Эх орны нэрийн хуудас болсон манлайлагч залуусын сэтгэл бодлын уулзвар болно. Science FM 94.1. А сүүл үед нөгөө Америкчууд Марс гэдэг нэг их өрнүүлээд байгаа шүү дээ. Марсад очихлах тийм Монгол хүртэл Марс одоо буюу ангарах руу одоо ингээд зочлох хүмүүсийн дасгалжуулалтыг Монголд хийгээд ингээд Монголын залуучууд ийм Марс гэдэг хөдөлгөөн бас өрнүүлээд байгаа. Тэгвэл энэ Марс гаригийн тийм ангарах гаригийн судалгаанд бол сүүл үед лазер арманыг маш их судалж байгаа. Шин шин төслүүд гарч байгаа гэсэн юм өгүүлбэрүүд бол 2021 онд нэлээд гарч байгаа. Тэгэхээр бол ирээдүйд цаашдаа улам их нарийн судалгаа нь бол өргөжих юм боломжтой. Ийм баг чинь байгаа. За зөвхөн геологоос гадна хагас дамжуулагч маш их хэрэглэгдэв. А дээр нь болохоор нөгөө материал судлалд маш хэрэглэгдэв. Жишээлбэл ямарваа нэгэн металлаар ямарваа нэгэн бүтц хийлээ гэхэд тийм ээ. Тухайн бүтц нь яг гадаргуу дээр ингээд нөгөө гадаргуугаас харахад маш сайхан ингээд нарийн шинжилгээтэй нарийн тогтцтой юм шиг боловч 0.1 мм-ийн гүнж гэх юм уу, тий? 0.2 мм-ийн гүнж ч юм ороод ирэнгүүт зарим тохиолдолд болохоор ингээд дотоод бүтц нь найрлах нь жоохон өөрчлөгдсөн байдаг аахгүй юу? Тэрийг яг үнэхэрийн одоо тодорхой гүнд хүртлээ яг тухайн бүтц нь тухайн металлаараа байна уу гэдгийг бол нь тогтооход бол энэ багц бол хамгийн хэрэглэгч байгаа юм багц байгаа. Тэгээ хагас дамжуулагч нарт бол маш их хэрэглэгддэг. А тэгээд түрүүн би бас хэлсэн нөгөө эрүүл мэндийн шинжилх ухаан эсийн хэмжээнд ийм одоо үйл төрлөх хэмжээнд гэтэр гэсэн ийм судалгаанууд бол өргөн хэрэглэгдэж байгаа юм байна. Тэгээд үүнтэй холбоотой бид нэг ийм багцтай болж байгаа болохоор энэ манай геологийн салбарынхаа хүрээнд ийм технологийн эрдэс судлал инновацийн төв гэдэг юм байгуулсан байгаа. За энэ төвийг яагаад байгуулсан бэ гэхлээр ер нь бол технологи гэдэг юм бол чухал юм. Сүүл үед болохоор ингээд одоо ажил төрийн 4-р хувьсгал гэдэг маань технологи хувьсгал болчлоо тийм ээ. А тэгээ ногоо ирээдүй гэж их ярьж байна. Ногоо ирээдүй гэдэг маань юу вэ гэхээр ерөөсөө л хүн төрөлхтөн дээлтэй одоо бидэрт одоо шаардлагатай бүх юмыг одоо ингээд байлгаж авах тийм технологиг дэлхийн хэмжээнд ингээд судлаад төрөл бүрийн байдлаар ингээд гаргаад байдаг. А тэгтэл тэрнт шаардлагатай эрдэс бодисууд нь одоо байгалийн ашигтналтууд нь гинт ингээд алдахгүй алдцгүй болчиход байгаа байхгүй. Жишээлбэл н оо газрын ховор элемент гэдэг энэ ашигналтын төрөл байна. Энэ төрөл маань болохоор Менделеев үйлс систем лантноидын группийн 17 элементийг агуулж байгаа. Энэ маань болохоор маш хүчтэй соронзон гаргадаг. Энэ соронзонгийн ашиглаад одоо нөө манай Монголд хамгийн их ашиглаад байгаа Prius гэдэг машин байна шүү дээ. Тэрний моторонд хамгийн их хэрэглэгдэж байгаа. Ганц Prius ш одоо MRI төхөөрөмж бүх төрлийн одоо хайбрид гэсэн нэртэй нөгөө нэг хүн дээлтэй одоо цахилгаан төхөөрөмжтэй шүү дээ. Хөргөч мөргөч тоосрогч дээр хүртэл хайбрид гэдээ ороод ирсэн байгаа шүү. Тэр болгонд энэ газраа хөр элемент маш их хэрэглэгдэж байгаа. Үүнтэй холбоотой болохоор Монгол улсын засгийн газраас хүртэл одоо энэ шин сэргээлтийн бодлого дээр бол технологийн хөгжүүлэлт гэсэн юм зорилтыг тавьж байна. Тэгэхээр яг энэ технологийн хөгжүүлэлттэй холбоотой тухайн технологи шаардлагатай эрдэс баялагыг бид нар судалж өгөө. Суурийг гаргаж өгөө гэдэг үндсэн дээр бид нар технологийн эрдэс судлал инновацийн төвийг байгуулсан байна. За манай энэ төв бол ялангуяа газраа хөр элементийн эрдэсүүд бол маш нийлмэл. Нэг бол фосфат, нэг бол карбонат, нэг бол силикат нэгдэл байдаг. Тэгэхээр фосфат нэгдэл байвал нь түүнийг задлж гаргаж авах аргачлал нэг өөр, силикат нэгдэл бол бас бүр өөр аргачлалаар гаргаж авдаг. Тэгэхээр тухайн эрдэсүүдийг бол нэг хүчлэн наривчлан судлах бүрэн боломжтой. Тэгэхээр ганц газраа хөр элемент гэхгүй жишээлбэл н одоо нөгөө литий-ион батарей гэдэг литий маш их чухал байгаа шүү. Ягаад гэвэл нөгөө жишээлбэл одоо бидрийн зөөврийн компьютер гэхэд нэг цаг орчим гээд батарейг бариад дусчихдаг шүү, тэ? Тэгэнгүүт шуудан одоо нэг сар барих хэмжээнд ашиглая гэх юм бол одоо литий ионы батарейг тийм чадвартай болгохоор ингээд дэлхийд их нэр технологийн судалгаанууд хийж байгаа. Тэгтэл литий гэдэг металл нь маш ховор, тэ алдцгүй болсон. Тэ гол гаргаж байгаа газар нь одоо Хятадч гэх юм уу, эсвэл нөгөө Болив, Чил энэ орнуудад байж байгаа жишээтэй. Тэгэхэд Монгол орнд байна уу гэхэд бол байх бүрэн боломжтой боловч судлагдаагүй. А литий эрдэсийг судлах ганц арга бол энэ лазер арман байдаг. Яагаад вэ гэхээр литий мэн өөрөө маш хөнгөн металл, литүчи гэж ярьдаг. Дэгдэмхий маш хөнгөн металл учраас нөгөө энгийн химийн анализаар агуулга, найрлага, дотоод бүтц нь гарахд их хэцүү байдаг. Тийм учраас бид нар бол энэ лазер арманаар бол бүрэн тэрийг судлах боломжтой. Түүнээс гадна никл байна. Никлэр мөн ялгаагүй бас батарей хийдэг. Тэгээ никлийн батарей бол сүүлийн жилүүдэд нөгөө үн нөсөөд тэгээ хэрэглээ нэгтээд ингээд бас их хэрэгтэй одоо металлын нэг таанд орж байгаа. Никл, кобальт гэдэг юм эрдэсүүд. Эдгээр нь болохоор яг байгаль дээр анхдаг сүлфид байдлаар бол нэгэн байдаг боловч хувираад 2-3 хэрэгдсэн болоод нөгөө гарниерит гэдэг төрөл бүр эрдэс үүсгэждэг л дээ. Тэр тохиолдолд судлах тогтооход маш хэцүү, дотоод бүтцэд гарах гад. А тэрийг яг
бүрэн багтах бүрэн боломжтой. Энэ баг чинь баг. Тийм учраас бид нэгээд одоо тасралтын ордыг судлах, гарал үүслийг судлах, эрэл хайгуулыг хэрэгтэй, хэрэглээ болох үүднээс ийм одоо дөрвөн багчийг болуулна. Хамгийн энгийн тодорхой хэмжээгээр X-ray ч юм уу, ийм хүний биеийн хортой ийм янз бүрийн хор гаргахгүй гэдэг үүднээс нь болуулна. Ийм дөрвөн багчийг болуулна сонгож авчраад тэгээд эхнийхээ үйл ажиллагааг эхлүүлэх зорилгоор ийм төв байгуулад цагаан алтны 4-5 төрөл дээр, шар алтны 4-5 төрөл дээр, литийн 5-6 төрөл дээр ингээд стандартуудыг бэлдээд байж гэн. Ойрын хугацаанд стандартаа дуусгаад цаашлуулад одоо магадлалын идэвхжилт орчих юм болол нь одоо Монгол улсын шин сэргээлтийн бодлоготой холбоотой Монгол улсын ажил төрчлөлтөд хөгжүүлэх энэ бодлого хүрээнд тодорхой хэмжээгээр бол шаардлагатай нэг хэсэг нь нөхөж өгнө гэж бодож байгаа. За их сайхан өрнөн үйлстэй бас их ихийг бүтээх их зорилгын босготой ингээд явж байгаа юм байна. Шинжилгээний технологи их сургуулийн цаг нэвтрүүлгийн өнөөдрийн дугаар геолог уулуурхан сургуулийн геолог гидрогеологийн салбарын профессор технологийн эрдэс судлал инновацийн төвийн захирал Сиренигийн жаргалан оролцлоо. Science FM 94.1. Шинжлэх ухаан технологийн шин мэдээлэлд замчлан оюун санааны гайхамшиг шинэ бүтээлтэд танилцуулна. Эрдэмтэн судлаачдын үнэт өв, үн цэнтэй амьдралын түүхийг хуваалцсан. Эх орны нэрийн хуудас болсон манлайлагч залуусын сэтгэл бодлын уулзвар болно. Science FM 94.1.